Зуны тэргуун сарын шөнийн 15 Бурхан багшийн их дүүцэн өдөр тохиож байна. Энэ өдөр нь Бурхан багшийн мэндэлсэн, гэгээрсэн, нирванд орсон 3 үйл явдал давхцсан ховор тохиолдол дэлхийн нийтээрээ хүндэтгэн тэмдэглэдэг буддын шашны хамгийн том баярын өдөр юм. Өнөөдөр Монголын сүсгтэн олон Бурхан багшийн их дүүцэн өдрийг өргөн дэлгэр тэмдэглэж байна. Улаанбаатар хотын гандан тгшлэн хийд болон орон нутгийн сүм хийдүүдэд өглөөний 5 цагаас эхлэн ном ураж, майн уншиж, буян номын үйл өрнөж буй. Дүүс өдөр болж байна тийм ээ. Бурхан багшийн маань багшийн одоо мэндэлсэн, гэгээрэл төрсөн за нирвандэр үзүүлсэн 3 одоо дүүцэн тохиож байгаа. За энэ өдөр маань яг үхээр одоо Бурхан багш гэдэг маань одоо бодит хүн байсан. Бусдыг одоо зовлонгоос гарах номдыг заасан. Бусдад энерги хайрлаг түгээх номдыг заасан. Энэ одоо Бурхан багш дүүцэн өдрийн баяр болж байна. За өнөөдөр бол хүмүүс одоо амтны одоо амийг дэвчих тийм ээ. За хулгай хийхгүй байх, буруу хүрслийг дэвчих, хомгоо сэтгэл төрүүлэхгүй байх, тийм ээ. Хорлох сэтгэл төрүүлэхгүй байх. За буруу хүслийг дэвчих, худлаа хэлэх, хов зөөх, дэмий жалчих, ширүү үгэлгийг дэвчих юм бол маш сайн байна. Энэхүү өдөр нь зөвхөн шашны зан үйлэр зогсохгүй, амьдралын хэмнэлийг ухаарах, нэгүүлсгүй, өгөлгийн сэтгэлийг эрхэмлэх уриалга бүхий өдөр юм. Мөн сүүлийн жилүүдэд энэ өдөрт зориулан амьтанд инэрэнгүй хандах, архитектурын өдөр хоосон савнд сүү өргөх зэрэг олон нийтийн аянууд өрнөх болсон нь олонний талархлыг хүлээж байна. Сайн байцгаана уу? Дүүчийн өдрийн мэнд хүргэе. За тэгэхээр одоо гандан тгчний хийд болон бурхны шний чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн бас байгууллагууд, за босод сүм хийдүүд ингээд хамтраад их дүүчийн өдрөө өргөн дэлгэр тэмдэглэдэг. За зуны тэргуун сарын шинийн 8-наас 15-ны хооронд ингээд өдөр болгон 8 хоногийн хугацаанд Бурхан багшийн 3 дүрд усан тахил өргүүлдэг. За тэгээд өнөөдөр Жавзандаа мутагтуг бол шинийн 15 буюу их дүүчийн өдрийн олон нийтээр усан тахил өргүүлж буян хураалгах энэ үйл ажиллагааг хариуцаж байна. За яагаад ингээд энд бол ганцхан усан тахил биш, цэцгэн тахил ингээд төрөл бүрийн идэ ундны дээжийг өргөсөн байгаа. Гэхдээ олон нийтээр бол зүгээр юм усан тахил өргүүлж байгаа. Тэгээд хамгийн усан тахил бол маш их нийтлэг тахил. Гэхдээ хамгийн сайн тахил гэж одоо багш нар бол айлдж байгааг сонссон. Юу вэ гэхээр ус бол нэгдүгээрт маш өнгөө олддог учраас ямар ч хүнд хармын сэтгэл төрдгөө. Хоёрдугаарт цэвэр тунгалаг учраас одоо Бурхан багшийн хэрэгүү тунгалаг тэр одоо бэлэг оюуныг бэлэгддэг гэж үздэг юм аа. Тэгээд яг ийм олуулаа ингээд гол мөрөн далаа цутгаад далаа тийм асар том ширгэшгүй байдаг шиг одоо зүг бүрээс өнцөг болон бүрээс ингээд хүмүүс ирээд энэ Бурхан багшид усан тахил өргөх нь өөрөө нийтийн буян болдог. Нийтийн буян сайжрал улс орноороо сайн байдаг. Нийтийн буянд оройтвол улс орноороо хүнд хэцүү байдаг гэж одоо уг шалтгаан үлийн өрөөднөөс тайлбарлана. Тийм учраас аль болох монголчуудыг олуулаа. Одоо хамаг амтны тосод гэгээрсэн Бурхан багшид усан тахил өргөж, нийтийн буян хурааж, за тэгээд шашинтай хүн болвол цаашаа төгс гэрсэн Бурхны утгийг олох, үр хөрөнгийг өөрийнхөө сэтгэл оюунд суулгах ийм зорилгоор ингэж усан тахил өргүүлдэг. Бурхан багшийн сургаалд өөрийгөө яснаар бүхнийг ялан хэмээлсэн байдаг. Энэхүү их дүүцэн өдөр хүн бүр өөрийн сэтгэлийг ариусгаж, амар амгалан нэгүүлсэн сэтгэлийг түгээх нь энэ өдрийн утга учир үлээ.